Хаалга нээлттэй орхицоо ёо. Ёо. Яа дахин дахин ирээд байгаа юм бэ, bro? Татны болоо. Өө! За, хэдүүлээ хуучин яг бүх юм болж өнгөрсөн World дээр эргээд орж ирсэн байна. Өнгөрсөн эпизод дээр хэдүүлээ яг энэ гадаа Саратай таараад дууссан. Тэгээд манай энэ цувралынх маань байшин бол нөгөөдөхөө хажууд хамаагүй суг байна. За, тэгээ бичлэгийг юу юу эхлэхээс өмнө би болохоор дараачийн part дээр 5000 лайк дээр буутай mod нэмээд Сараг буу, тэгээ цөмийн бөмбөгтэй mod нэмээд Сарагийн ээжийг гэх юм уу, тэрийг алах гэж оролдъё гэж бодоод байна. Тэгээд та бүхэн ингээс лайк дараад subscribe ч дараарай. Би бас яг 100к бүр аймаар ойртоцсон гэсэн. За, тэгээ өнөөдрийн төлөвлөгөө маань бол хэдүүлээ мэдээч armor хийж өмснө. Тэгээ ерөнхий бэлтгэлээ хангана. Тэгээд байшингаа бас томруулах бодол байна. Нүх ухна. Тэгээ нөгөө нэг цурцсан арга буюу нүх ухаж хэдүүлээ цаашаа хийх бодол байна. За, тэгээ нүх ухахын тулд мэдээч бид нарт хүрз хэрэгтэй. Манай чигт энэ агуу бол бүр уг нь аймаар штэ. Газар доторх систем нь илүү хөгжсөн нөгөө. Бүх миний бүх achievement би нэрээс солилцсон болохоор миний бүх achievement-үүд байхгүй болсон байна. Гэтэ бид нар skin тэй. За. За, ямар ч энэ гурван утастай болчих бүр. За, ямар ч хэдүүлээ хүрз хийнэ мэдээч. Ханаа томруулъя да. Нанаар бол орж ич чаддаггүй юм шиг байна шүү дээ. Урд талын хаалган дээр цуглаадсан. Угаасаа манай чи энэ бас цуврал дээр гарах ганцхан алгатай. Тэгээ Сараг ээж яг үнэндээ аймаар өглөө болоод нойр болоод нөө. Сараг ээж яг үнэндээ аймаар өндөр байсан те. Хэдүүл энэ цуврал дээр бүр орчихгүй лөө? Ортой лөө? Ор байгаа лөө бид нарт. Энэ бүр орчихгүй юм биш guys. Йоо, юу вэ? Аа. Энэ орой болоод байгаа юм биш үү, boys. Нөгөө хаана гахаас аа тэр араа орой болоод байгаа юм биш үү, boys. За, хэдүүлээ хоолчгүй юу ч хүү. Өнөөдөр оройд ингээд яа энийг идэл гүрийхэндээ guys. Өнөөдөр орой хэдүүлээ mining хийж өнгөрөөлье та. Энэ доор дахиад crafting table хийчих юу ч болоо л те. Гэхдээ хамгийн аймаар нь Сараг ээж төрвөл хаан ч хамаагүй төрдөг юм билээ. Тэр нэг газар доор энэ ч нэг ийм түнэл аваад байгаа шүү дээ guys. Араа. Энд ч нэг ийм урт хонгил аваад байгаа шүү. Энд чи Сараг ээж ингээ бүр блокууд нь бүр эвдлээ тараа. Бүр ингээ явцсан байсан шүү дээ. Энэ яаж орж ирсэн юм зүгээр энэ чи ингээ төрөөл намайг хөөг намайг сонсоол намайг үнэртээл мэдрээл ийш ингэж хөөж байгаа бол тэгээд бол тулаад чадахгүй байсан юм шиг. Манайх чи яг энэ доохон байсан. Шоох явсан бол ийш орж ирэх байсан байгаа. Скелетон уурсан гадаа юм болоо. Ойрхон скелетон уураад ах юм. Орой дагуу байна да. Яг үнэндээ яг одоо Сараг ойрлоод эхлвэл би шууд айлаа. Аа, гадаа үхэр мөхрийг алаал байна манай Сарагийн ээж маань. Холих ээж нь Сарагийн холих ээж зам бол guys. Жинхэнэ ээж нь үхсэн штэ. Одоо яг үнэндээ одоо Сара нь би яваад байгаа байхгүй ойлгож байна уу? За, нүүр хангалтай эхлээ сайн байна штэ. Өглөө болцсон юм биш үү? Би. Йоо. Гэрэн тойрны амьтдуудыг маань оо тэр бүр агаар дээр усаа идсэн юм шүү дээ. Ее. За, тэр чи. Аа, энэ creeper яваад байгаа юм уу? Энэ хоёрыг алаад яаж юуг нь авъя да. Тогцыг авъя да. Хэдүүлээ өнөөдөр өвч нэг ганц хоёр хоол ундны юм олж авахгүй бол энэ байдлаар өлсөж өгөх юм байна дөө. Байшингийнхаа координатыг зээлж авахгүй скриншот хийчихье. Оо, бид бороо ороод эхэлсэ. За, лайла буцъя буцъя. Лайла. Би бороон дундуур мундуур гадаа явахгүй guys. Яа аян маян захиад. Үу яа гид ингэж ордгоо штэ. Гид аймаар бороо ороод эхэллээ guys. Энэ тойронд юм харагдаж байна уу? Юу ч харагдахгүй байна. Орё орё. Би энэ чинь травмат болцсон. Йоо, яваад наа. Тэр юу вэ? Сая. Torch нэг юм уу? А, энд нэг ямар ч хэдэн хоол оллоо. Манай хэрийн ойр хавьцаа бүх амьтнуудыг алдсан юм шиг байна. Энэ бүр би ч мөр аймар өндөрт амьдардаг юм шүү. За, гэрлөө буцах замд өөр. Одоо нөгөөх нь төрөө наах үү дээ. Би гэрээс аягүй хол байгаа шүү. <gasps> Бэжи. Гарч ийн үгээс. Үсцөө. Надад агуулаа хараад шүү. Би гэрээс хоол нь одоо ир болохгүй гэлээд тах чинь. Дутсан гэнэ. Оо, байхгүй болчихсон шүү дээ. Йой. Яг балрах гэж шүү дээ, guys. Нөө чи хонинод шүү дээ. Йой, юу хийж байгаа юм бэ? Ортой болох нэ, guys. Йоо, ашигны хогийн аймшигтай оройнуудад агуйн дотор өнгөрүүлэх хүндээ ор хоол хоёртой болчихсон шүү дээ. Ийм портлоллоо. Энэ дотор юу байна? Оо. Цаг байна. Нэг утас айчи дөө. За, хэдүүлээ ч жиг гэд хэмжээнд дахиад махаа бүгдийг л идэн штэ яг үнэндээ тулсан үед. Махын авсан уу? За, манай гэр чинь хаа? Sarah! <gasps> Йоо! Йоо. Харсан уу, guys? Яг дээр байлаасаа миний. Би өссөн дахиад. Йоо, юу вэ? За, хангалттай чи бүр аймар хоол байна. Хангалттай хоолууд явчаад явъя. За, яг орой болохоос өмнө энэ хараа. Орой болохоос өмнө гэртээ орж амжлаа. Йоо. Би нэг бөглөчөөд яаж гарсан юм бэ? Энэ бүр ханаар гараа авчлаа. За. Гоё хоолтой болсон guys. За, хэдүүл өнөөдөрт ор чадна. Одоо орон дээр л унт. Орой болоог байгаа юм шиг. Нар шарах ярих уу? Вау. Нар жаргаж байна. Орой болж байна. За, байли аймар болчлоо. За, унтнаа. За, хэдүүлийнх нь орон дээр унтж байгаа эхний орой. Янз юмсан. Ба. За, хэдүүл юмнуудаа зарим юмнуудаа жоохон ийш үлдэхгүй бол үхэж үхэхээр жоох хэцүү юм аа. Хүй. А мо дурак худлаа. Хий оосон хүн айлгадаг болоо гэж юм уу бүр. Чамсаа дайха болиод тааш ер нь. Sarah гэнэ сая дөнгөж сая. Тэр гарч нүгээс. Ooh, no. За, чадсан бол ороод гаръя. Хаана вэ? Хаана юм бэ? Хаана юм идээд манайхыг манай хашааг эвдэлч гадны унаж болох юм уу? Хүч болох юм уу? Хүч олох юм шүү. Хаана юм? Хөөе. Яа. Яа. Байхгүй болцсон уу? Үгүй. Энийг хараа. Манай хааны зүгээр цөмлөөд ороод ирсэн байна. Энэ хараа. Энд ч тавьсан байсан. Чи тавьсан байсан юмнуудыг зүгээр шууд устгасан юм шүү дээ, guys. Йоо, за. Ханууд энэ cobblestone-ыг л эвдлээд байгаа юм санагдлаа сая. Манай гэртээс cobblestone хийцэн эдийн ханыг л эвдэлсэн юм шүү дээ яг үнэндээ. Модыг эвдэлж чадахгүй юм санагдаж байна та нарт. За, өнөөдөр хэдүүлээ ямар тач гайгүй болчихлоо. За, энийг яаж gold armor хийж өмсөх вэ хэдүүлээ? Мод дуусч байгаа юм шүү дээ. Энэ Sarah бүр намайг, Sarah гэсэн нөхөр бүр намайг тайван байлгахаа боллоо шүү те. Байхгүй болоо шоо. Би мэдээгүй шүү дээ, ингээ алга болчдөг гэж. Тэгээ өнөөдөр өрөө жоохон зоригтой тоглох юм нөхөр юу ч харагдахгүй маа. Хаалга нээлттэй орхицоо ёо. Ёо. Яа дахин дахин ирээд байгаа юм бэ, bro? Зад болоо. Өө! Юу вэ? Наа чи бүр тайван байхгүй шийдсэн юм шүү. Хаана? Энэ хараа. Хаана гараад байна? Гэж болох юм энийг. Хон тэ. Өрөөдөр яа. Өрөөдөр. Аа, үзэлсэн яа. Яа. Ее, энийг хараа. Ее, guys. Манай урд талын байшин тэр чигт байхгүй болгоо ичиж. Дөнгөж өглөө болж шууд гараад ирж байгаа юм байна. Хэдүүлээ энэ авиг ер нь жоохон заснаа. Модыг эвддэг юм байна уу яг үнэндээ. Энэ авиг чи бүгдийг модоор эцгээс шууд ямар ч асуудалгүй ойлгон эвдээ ичлээ. За, орой болох гээд нөгөө юу. Сар гарах гээд те. Чи бас нэг ялал. <gasps> Энэний биен дээр нараа. Сара гэвчсэн байт юм шүү дээ. Харж гэнэ үү? Йоо, миний харагдах хүрч ямар аймар хэцүү болчихвоо гэнэт. Оо, за. Өө, өөрөө нөхөр гонцсон. Би сая үхээд гэтээ сайраад биш, зүгээр өөрөө мод ухах гэж далдамж явж байгаад унаж үхээд. Тэгээ амаг юмнууд очиж авчаал сайраа байж гин. Манай агуу магуу дотор юм байхгүй. Энэ бол бүр аймар хөгжсөн систем те. Ийшээ салцсан, ийшээ салцсан. Энэ дээрээс хоёр хуваагдсан, энэ дээрээс хаалга маалгаар орж ордог те. За, унтнаа. Үн чи нэг chest үе. Үн чи нэг шинэ chest байна, guys. Оо. Йоо, guys, буутай болцсон. За, эли. Сара гараад ир. Сара гараад ир. Хүй, түрдэг guys. Буугаараа. Хаана вэ? No!